10 настайдаа би 100хан дээр мөнгөн ус ууршихыг харж үлээ. Алтан тунаж үлдээд эмий нэг туншил дүүрснийг санаж байна. Хөвгүү тэр үед алт ухдаг, самар түүдэг, тоосго зөөдөг байсныг. Хөвгүү тэр үед шороонд даруулдаг, өндрөөс ундаг, сургууль завсарддаг байсныг санаж байна. Энэ хүүхдүүдийн зүрхний цохилт бол эх орны минь зүрхний цохилт. Ээжүүдийн минь эвэршиж хагарсан өсгий бол эх орны минь амь зууж алхсан хөл. Энэ жилүүдийн архины үнэр бол эх орны минь үнэр. Эцгийнхэн шидсэн зургийн жааз, цайны данх, толгой дээгүүрэн шунганахад эр цэргүү суман дор гүг шиг хүүхдүүд гэрээсээ зогтно. Инхрийн хүмүүс ирмэг насандаа хавдраар эрсдэж унана. Эх орон арт түмнийхэн эмзэглэл зовлон бүрийг бичиж үлдээхийг мөрөөднө. Чиний датлах бичиг бол эх орны минь. Чихэн дээр хүүхдүүд уйлж байхад, хэвтэрт борчууд амьсгал татхад, мэрэг төлөг, ид шид, сүсэг өвшрэл, үлмэн зэлмэн дунд мэрэгжилгүй, хөрөнгө мөнгөгүй, эрх чөлөөтэй гараараа таталсан бичиг үлээ. Датлахын бичиг чинь эх орны минь бичиг учраас тамирцсан дуу хоолой чинь эх орны минь дуу хоолой. Шардсан, хорцсон, хүчрхийлүүлсэн, гадуурхагдсан бие чинь шаналгаат эх орны минь дорой бие. Хүнсний газанд мансуурхыг нь харсан хүүхэд насны он чицуутнууд эх орны минь шахавгдсан невроз үлээ. Чиний датсан ажил бол эх орны минь датсан ажил. Чирэг, бүрэг, цөхрөнгө, халаасан чинь ханшин вэ? Амандаа цухалдах үгс чинь эх орны минь арьсан дээр нүүрсээр өчөөд асаасан учраас тамга шиг түлж байгаа тэр үгс. Аргаа барсан, багтарсан, шудраг өсгсөн үгс үлээ. Энэ шүлэг болоод яг одоо кино театруудаар гарч байгаа баага болгосон киноны агуулга, уур амьсгал, за нийгэмд тэр дуурж байгаа дуу хоолой нь хоорондоо нийцж зогцно гэж үзсэн учраас манай Норгийнхны зүгээс энэ шүлэг болоод энэ киног хоорондоо нийлүүлээд энэ хүүхдэлийг та бүхэнд хүргэж байна. Норог спешиалс. Бүгдээрээ баага байсан ч бас өвчин хичээд танаа төрөхгүй, дарахгүй, гоё ихгүй юу?